Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Долхормоо гэдэг. Би 2010-аас 14 онд Монгол Улсын их сургуулийг биологийн чиглэлээр төгсөөд Японд мастер болон докторантур суралцж байгаад ирсэн. Одоо болохоор одоо мэргэжлээсээ шал өөр чиглэлээр олон улсын агаарын тээврийн албанд ажилладаг. Одоогоор 3 жил гарan болсон байна. За, ми яагаад одоо NUB-ийн гишүүний шинэ элсэлтэнд саналаа өгч байгаа вэ гэхээр нэгдүгээрт би өөрөө сайн дурын ажилд маш их дуртай. Олон нийтийн community баг болон шинэ үйл ажиллагаануудад оролцох, эсвэл миний тусламж хэрэгтэй ямарваа нэгэн зүйлд гар сунган оролцохдоо маш таатай байдаг. А хоёрдугаарт одоогийн завгүй нийгэмд зөвхөн ажил гэхгүйгээр бас өөр хүрээллийг үүсгэн, эрүүл мэнд болон сэтгэл зүйн байдал дээр бас хүмүүстэй хамтран ажиллах дуртай байдаг. Тиймээс миний хүсэлтийг хүлээн авна гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа.